Сайн байна уу? Намайг цаг өгөх ёроно гэдэг. Өнөөдөр бид нар та бүхэндээ VTP нийгэмлэгийн мөнгө хэрхэн яаж хийх вэ гэсэн маш сонирхолтой ач холбогдол бүхий мэдээлэлтэй вебинарыг танилцуулахад бэлэн боллоо. За, WebTalk-ийн профит бол дансны бэк нэгчтэй глобал хэрэглэгчдийн нийгэмлэг юм аа. Бид хөрөнгө оруулагч түншүүдийн орчинд тогтвортой уян хатан экосистемийг бий болгож байна. За, төслийн тухай товч танилцуулъя. WebToken Profit Ecosystem нь дэлхийд даяар хүмүүсийг нэгтгэж пассив болон актив орлого олох боломжийг олгодог юм. За, WEC бол өөрсдийн крипто валют, бидний өөрсдийн крипто валют. За, WEC-ийн үн байнга өсдөг урт хугацааны хөрөнгө оруулалтын хувьдах санхүүгийн хэрэгсэл байдаг. Энэхүү төслийн эрхэм зорилго бол хэрэглэгчийн боломжит бүх бус нутагт хийгдэх харилцан төлбөр тооцоонд WEC-ийг ашиглах явдал байдаг. За, WebToken Profit нийгэмлэгийн хөгжлийн гол үе шатуудыг танилцуулъя. За, платформ байгуулах санаа нь 2018 оны 3-4 улиралд гарч ирсэн байдаг. За, амжилттай хэрэгжиж байгаа төслүүдийн туршлах их төслүүдийн хувьд туршлах ихтэй блокчейний тэргүүлэгч мэрэгчлүүд нь төслийн концепц болон бизнес санаа боловсруулахад оролцсон. За, энэ бүхэн худалдааны платформдах хэрэглэгчдийн эрэлт хэрэгсэл судалгаас эхэлсэн байдаг. За, хамгийн алдартай худалдааны платформуудын анализ шинжилгээнээс харахад цорын ганц зөв шийдэл нь блокчейн технологид суурилсан төвлөрсөн бус платформыг үүсгэх явдал байсан юм а. Энэ концепцийн одоо үзмэл баримтлыг хэрэгжүүлэхэд бид бүх хүчин чармаалтаа чиглүүлэн ажилласан. За, үүний үр дүнд шинэ крипто валют болох WEC-ийг үүсгэж чадсан. За, WEC бол Web Token Profit платформын крипто валют юм а. За, нийт зоосны тон 21 миллиард WEC. За, WEC нь өөрийн блокчейн дээр үүссэн болно. За, WEC зоосны тон тогтмол утгатай бөгөөд үүнийг ихсгэх боломжгүй байдаг. Энэ нь холбогдох ухаалаг гэрээгээр засагддаг. За, WEC-ийг ашиглан бараа худалдаж авах зарах үед үүссэн бүх гүйлгээ нь ухаалаг гэрээний дагуу харилцан үйлчлдэг юм а. Ухаалаг гэрээ нь аюулгүй байдал, ил тод байдал, гүйлгээний хамгаалтыг баталгаажуулж өгдөг. Мөнгө олох хэрэгсэл. WebToken Profit-ийн үр ашгийн нууц нь компани өөрийн ажилд хамгийн үр дүнтэй хэрэгслийг ашигладаг давшиж байдаг. За, хөрөнгө оруулалтын платформуд, маркетинг түнш хөтөлбөрүүд, хөрөнгө оруулалтын зах зээлийн шинжилгээ, чиг хандлагын хөгжил энд хамаардаг. За, мөн нэмж хэлэхэд эдгээр чиглэлийг хөгжүүлэгчдэд өгөх чухал үдирдамжийн нэг бол пассив орлого олох боломжийг олгох давшдаг. За, одоо бид та бүхэнд WebToken Profit-ийн төслүүдийг танилцуулъя. За, компанийн түншүүдтэй шинэ хэрэгсэл, платформ үйлчилгээд байнга өгдөг. Одоогийн байдлаар тэдгээрийн олонх нь үйл ажиллагаанд аль хэдийн идэвхтэй ашиглагдаж байдаг. За, эдгээр нь дараах төслүүд байдаг. Та бүхэнд WebToken Profit-ийн төслүүдийг танилцуулъя. VTP Binar, Crypto Accelerator, Алтан Харьцаа, Golden Ratio, за, Coin Galaxy, Profit Bot, Puzzle Market. За, удахгүй Puzzle Market худалдааны платформ болон бусад олон ашигтай үйлчилгээнүүд нь тус компанид нэвтрэн ажиллаж эхлэх юм аа. За, тоо баримт ба фактуудаас танилцуулъя. WebToken Profit нь өөрийн үйл ажиллагаагаа 2019 оны 2-р сард эхлүүлсэн. За, бидэнтэй нэгдсэн 15,000 гаруй төншүүд байдаг. 32 орны хөрөнгө оруулагчид нь WebToken Profit дээр аль хэдийнэ орлого олж байна. WebToken Profit нь дэлхийн криптовалютын хөрөнгө оруулалтанд хамгийн ихний байрыг эзэлдэг юм а. Бид
хөрөнгө оруулагчдаа өөрсдийнх нь сонгосноор хэд хэдэн платформыг санал болгодог. Хамгийн бага хөрөнгө оруулалт нь 30 долллараас эхэлнэ. Хөрөнгө оруулалтын хугацаа нь төслөөс хамаардаг бөгөөд 30 хоногоос 350 хоног хүртэл байдаг. Төслийн ашиг нь хүүгийн хэмжээ болон түншийн хүчин чармайлтанд тулгуурладаг. Өөр өөр сайтууд дээр ашиг хэмжээний 125% эхэлдэг. Маркетингийн хөтөлбөрүүд нь идэвхтэй түншүүдэд хэд дахин илүү олох орлого олох боломжийг бий болгож өгдөгөөрөө онцлог давуу талтай байдаг. За, нийгмилгийн талаар танилцуулъя. WebToken Profit нь өөрийн ажилд үр дүнтэй ирээдүйд санхүүгийн хэрэгслийг ашигладаг бөгөөд ингэснээр төслийн нийгмилг нь хамгийн хурцтай хөгжтгүүдийн нэг болж чадсан байна. Өнөөдөр VTP бүлгүүд болон чатуудад хэдэн 10 гадаад хэлийг ашиглаж байна. Компани төлөвлөгөөний дагуу ойрын ирээдүйд 100 орчим хэлээр вебинар болон презентациг хийх болно. Төслийн шинэ оролцогчдод нь дэлхийн бүх орны одоо байгаа VTP-ийн орон нутгийн нийгэмлэгт элсэх боломжтой болно. За, WebToken Profit-тэй хамтран ажиллахын давуу талууд. Тренд технологийн чиглэлээр мэрэгсэн багтай ажиллах боломжтой. За, компани хөгжлийн тодорхой төлөвлөгөө, хамгийн их ашиг олох чиглэлийн хувьд зорилгыг тодорхойлох. За, баталгаатай ашигт ажиллагаа, олон төвшөнд маркетинг, век криптовалютын хэрэгжилт, удирдлагын багийн ил тод нийлттэй байдлынд хамаардаг. За, WebToken Profit нь нийгмийн нэгэн хэсэг болох талаар хэлээ. WebToken Profit нь дэлхийн анхны төсөл бөгөөд үүнд блокчейн технологи нь олон улсын худалдаа хэрэглээний зардлын экосистемийг сайжруулахад чиглэгддэг юм а. Век нь нийлүүлэлтийн гинжин сүлжээний ил тод байдал мөрдөлт худалдааны санхүүжилтийг хангаж өгдөг. WebToken Profit платформын эдийн засгийн загвар нь олон улсын худалдааны бүх оролцогчдын эрх ашгийг хамгаалахад тусалж, нойл ашгийг хуваахад блокчейн технологиг ашигладаг байна. Платформын эрхэм зорилго нь хэрэглэгч бүрийг Век-ийг ашиглан бараа бүтээгдэхүүн худалдаа авах, зарах, крипто хөрөнгө үйлчилгээтэй холбоотой үйл ажиллагааг бидэн хийх боломжийг олох явдал байдаг. За, өнөөдрийн та бүхэнд бэлдсэн вебинарын хөтөлбөртэй танилцаж цаг зав аваад зориулсан та бүхэндээ талархал илэрхийлье. Анхаарал тавьсан явдал бүгдэнд баярлалаа.